Баг бай гэдэг бол би биш. Бид байхыг хэлнэ. Чи Жордан юу гэж хэлснийг мэдэх үү? Хэрвээ чи бууж өгөөгүй цагт ялагдагч биш. Сайн уу? Чи энд ирээд нэг өөр, сагсан талбайд бас нэг өөр юм а тий. Өрсөлдөгчд гэж юу? Таны тэр төлж чадаагүй төлбөрөөс болоод би нүүр хийх газаргүй болж байна ахаа. Чи одоо яв. Чиний тоглоом чи юм уу? Зарим нэг зүйлд хэтэрхий хичээдэг болимоор төгс юм гэж хэзээ ч байхгүй шүү дээ. Та нар яг талбай дээр яг яаж хожигдмоор байгаа? Чамаар шалаарчнаа. Талбай дээр нь Уэльс ирнэ. Цэвэрлтэйгээ. Баяра баяра. Баяра. Пасаа хийчих. Хурдлаач. Бидний зорилго Баяраа ганцхан үндэсний шигшээд тоглуулах биш. Багаараа шигшээд шалгарах ёстой. Надгүйгээр та нар тэгээд хожиж нь яасан юм? Би хожсны төлөө бүгдийг хийх ёстой. Удахгүй Баяраа насанд хүрнэ. Чамайг орхиод явна шүү дээ. Тэгэхэд чи Баярагийн төлөө амьдарсаар л ах уу? Чи ер нь яагаад тэр галшуугийн менежер хийгээд идэв? Тэр Баяраагаас олж байгаа юм. Энд чи би дахиад тоглож чадах болов уу?